чихэр битээ хөдөлгөөрөө чихэр хэстэн шүдний дайсан. Оо хамар дээр оо за. Нэн нэн оо чим за. Нилийн том бүгсний. Чэ. Ка. Зэ. Хэ. И. И. Аа инара. Чанартай бүтээгдэхүүнийг санал болгонгоо влог маань үргэлжлэнэ. Энэ удаагийн чимээгүй влог Кубустай хамтарч ажиллаж байгаа. Бид Кубусын талаар мэдээлэлээс танарт суулцахыг хүслээ. Кубус гэж би энийг яриад байгаа шүү. Бас тэгнэгийн өмдөг нугшны. Энэ нугшны давуу тал маш их байдаг. Одоо та нар сайн ингээ харах юм бол дотор нь алим, банан, совон гүзээлцэг нь орсон байна. Тэгээд бүх жимс нь өөрөө Польш улсад ургасан Польш жимсээр хийгдсэн нугш. Дагна маань дандаа энэ нугшнаас эргэлж байгаа. Би тооцож үтсэн байхгүй юу? Аль сайныг нь л хүүхдэд цоглуулаад гайгүй жимснүүдийг түгэл ингээд аваад хийхэд өртгөн бол өндөр болตก. Энэ нугш өөрөө дотор нь орж байгаа энэ гүзээлцэг нь алим банаа лом бүгд өөрөө Польшд ургасан жимсэр их зэрнээсээ нэг ширхгийнх нь үнэн илүү хямдхан тусдаг байхгүй. Дээрээс нь хадгалагч бодис одоо нэг хугацаагийн тэгж урцсагдаг тийм хадгалагч бодис гэдэг юм нь ороогүй учраас тэрнтний илүү ингээд найдаж энийг бол сонгож хэрэгжилж байгаа. Бид нэр том савтай нухшиг аваад талын нэг чи талын талт хийгээд хахад модгүй байгаад идэв штэ. Тэр чи өөрөө хугацаа урцсагчтай байгаа учраас үлдэгдлийн ахчгүй байгаад идэв. Хугацаа урцсагч бодис ороогүй учраас багнасны хүүхдэд бол юу санаа зовлгүй идэвлэхэд асуудалгүй. Энэ нухш маань С витаминаар баялаг учраас одоо хүүхдийн өдөртөө авах хэвээр С витамин гэж нэг хэмжээ том байгаа шүү дээ. Тэрнийх нь 84% нь энэ нухш өөртөө агуулсан байгаа байхгүй. Хүүхд нөгөө нэг витамин С-ийг авах нь өөрөө дархлаагийн дэмжээд маш олон зүйл тустай гэдэг сая бол бид нар ковид үед бол амарсаа ойлгож авсан. Аа тийм учраас өдрийн хоол хүнсэндээ мэдээж хүүхэд бантан гуралтай ашвал гэх юм Монгол хөлтэй хүүхэд амар туртай гэдэг юм л маа. Дагныгийн үед бол амар туртай. Хажуугаар нэмэлтэр зайшгүй жимсний нохш эсвэл нөгөө ногоо могоо ингээл яг хажуугаар нь бас балансыг барихгүй болдгоо. Энэ нохшны хувьд болохоор сахаргүй. Ерөөс эсэн чихрийн орчны дотор байхгүй харин жимсний өөрийнх нь чихрэлэг амт нь байгаа. Тэр жимсний өөрийнх нь чихрэлэг амтыг нь артлаас нь унших юм бол фруктоз гэж нэрлэдэг. Ямар нэг одоо жуус ч юм уу те нохш ч юм уу фруктозтай гэсэн байх юм бол энэ бол жимснийх нь өөрийн чихрлэг амтаар ингээд хийгдсэн юм байна гэж шууд ойлгох хэрэгтэй юм билээ. Одоо та нар энэ артлынх нь орцыг ингээд арах юм бол сахар гэж үрсэ байхгүй. Ямар ч чихэр ороогүй. Хүүхдэд хэр их чихрлэг юм идүүлнэ, хэр их чихрлэг жуус уулгана, төдий чинь хэр хүүхдэд шууд угаас амар муудна. Тийм учраас аль болох сахар гүмнүүдийг багаас нь идүүлэл сургаал. Бас ингээд жуус сонгоул, чихэргүй юм жууснууд сонгож уулах бол хүүхдэд шууд будаа болно. Хүүхдэд бити чихэртэй жуус уулгаарай. Энэ болохоор дотроо хоёр янз байгаа. Савлгаан дээр нь ерөөсөй хоёр янз байгаа юу гэхээр нэг нь болохоор зөвхөн Кубус гэвчихсэн, нөгөөх нь Кубус Baby гэвчихсэн байгаа, KBB. За за тэгээд лого өөрчлөлье. Thank you.
хийгээ хаарсан дундасан дундан байна ундан үнсүүлээ. Най гэрээ. Мяу. Мяу. Нохоо яаж дуугдгийг?
шуу. Тиги. Дахиад. Кукурику. Кукурику. Галын яаж дуудаг вэ? Кака. Өөр ямар хэмтэй миний ах мэддэг вэ? Мэ. Оо, харин. Мэ. Үхэр. Бо. Мэр яаж дуудаг вэ? Ээ. Ийа. Мэ. За энийг өмсөж. Энийг гоогоо өмсөж. Хүүхэн юм ба. Ой өмсөн энийг. За за за. Аа за за за. Аа за энэ хань юм байна уу? Аа за энийг тал. Оо за. Аа за. Юу өмсөх юм? Алиг өмсөх юм. Хөөд ичээнээс энийг өмсөе даг. Энэ ара. Энэ гоого юм. Ваа. Хөөд тэгвэл алиг өмсөх юм бол. Оо энийг өмсөх юм уу? За за за. За энийг өмсөх юм уу? За. Яа энэ цодгор гүзэн энэ таарха байхгүй дэш. Яа. За хайла өмд өмсөн одоо. Тэс энэ өмд өмс. Оо энийг өмсөж байла. За ма энийг өмсөж. Хөөй. Маш тагна энийг өмсөж. Хөөй. Тагна. Нарийн гоогой. Ма анжуун гараад иштэй. Ма энийг өмсөж. Тагна. Гүүрэ гүүрэ. Хөөс тагна. Хуй. Тама энийг өмсч. Няа. Аа тийм. Цац. Нар нүрдсэн юм уу? О. Оо, динза. Ут. Аа. Тэ чи халууцлаа тагна. Нам нам нам. О нам нам мэдх юм уу? Нам нам нам. Аа. Нам нам. Аа за. Аа за за за. Вау, юуий тагна. Вау. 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 Тама. Таан шүтэ. Намаш. Эс намнаа нэмэнэ. Ба энэ явд яаж дуртуг. Аа, гэтм аа цаа. Энэ явд яаж дуртуг. За. Оо, яа тийж дуртуг штэ тий. Уу ясу. Пацэм. Хитэ. Оо, энэ яа дуртуг. Энэ бол оо, тий малгай яа дуртуг лээ тий. Оо, энэ тодлох яа дуртуг лээ. Энэ юмсын яг үү? Аа, тий хөлөндөө хийдэг л. Ачааны машин яах вэ? Оо, тий би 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 тийш нэний нэ тий. Яа! Тий яа яасан? Тий. За, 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 за. За.
За явж унтах уу? Нойр нүрээд шүү дээ. Йоо йоо йоо. Оо йоо йоо болчих юм уу? Тэгээ чад тэгэхэд одоо Ой. Чи онгоч юу? Чи би. Чи. Аа, онгоч зү. Дагна. Яг штэ. Том бүксний онголт. Аа, унагцсан сая. Юу сая дагна онгсон гэх. Окей, сая. Том бүксний онголт тань гэдэг. Энэ жижигхэн бүкснээс тэ ингэж онгож штэ. Нилээн том бүксний.